Тэр өдрийг яалаад авэц. Асар гунигтай ганцаард мал амтан тэр баранд орсноо санаж байна. Орчин тойрны харвал бүгд л над шиг гунигт тархацсан ус. Зөвхөн нэг бүсгүй л бусдаас илүү анхаарал татж байлаа. Яагаад ч юм түүнтэй танилцмаар шуудхан хэлгээд унтмаар санагдсан. Тийм цоглог, өөртөө итгэлтэй, шунаг тачаангүй хүүхнүүд надад таалагддаг. Сонирхолтой л юм. Чиний түрүүний ярьсантай адилхан нэг учрал надад ганцхан. Зөвхөн ганцхан утаал тохиолдсон. Бид хоёр маш удаан ярилцсан. Тэгээд нэг л мэтгэд зочд бодлын өрөөнд хамт тавьж байлаа. Тэнгис өргөө соён бинт дэлгэцнээ өдөр бүр. Хоёулаа унтхуу. Уран сайхны кино.